Аллагын захиалагч. Бүтэн хөвлөөр сонсгох хүсвэл M+ аппликейшнээс худалдан авч сонсоорой. Хар ногоон будхаар ханыг нь будсан хааш хаашаага гурван алхам умгар өрөөний нэг талын хананд гар хүрхээргүй өндөрт нарны гэрэл үйл тусах жижигхэн зонх байна. Чиг хэр шивтэр холилдсан шурангийн эхүү муухай үнэр хамар сэтлэг шахана. Ханан дээр хурц эртэ зүйлээр эсэн бусын юм бидснээс миний хийсэн цорын ганц гэмтрэг бол ядуу байсан минь гэлсэн үг бүхнээс илүү гүнзгийлэгдчихэ. Төвнийг хоёр өдөр байцаасангүй. Нэг удаа хуйг орж ирэн хэдэн хуудас цаас нэг бал өгч хээсэн хэрэгэ нэгт нэгэнгүү бич гэж. Наран гэрэл тэр цаасан дээр бүгдийг эхнээс нь бичээд сүүлд нь өөрийгөө буруугүй гэдгээ амь насаараа тангаглав. Тэр өөрийнхөө хийсэн хэрэг таарсан шийдэглийг хүлээхэд бэлэн. Харин хүн алсан хэргийг бол яасан ч хүлээхгүй. Энэ хэд хоногт наран гэрэл шоронгийн хугац шиг хоолой гидсэнгүй. Хоолойгоо нарах гэж л хүүтэн харцаа ууж байлаа. Орон хоолны үеэр хуйг үүнийг хахалгүй гудар гээд төмөр тавхтай хоол өгөхдөө нүд эрмэг шиг болоод хаалга хаагдав. Наран гэрэл шалан дээр тавьсан хоол руу сэжиглэн харлаа. Энэ хоол нь дараа хор хийсэн юм биш үз? Монгол түмэнгийн хакер гэрчээ устдахын тулд түүнийг цааш нь харуулах гэсэн юм биш үз? Эсвэл хоригдлуудад хооланд нь төмрийн хөрөө хуура хийж өгөн шоронгоос оргоход нь тусалдаг тухай номноос уншиж байснаа гэнэт санан ганц хоёр мах цуцаан хертсэн гурил хөвсөн давхтай шүлийг хуруугаараа хутгахад ерөөлд нь үнэхээр нэг юм байв. Гэлгар уутаар сайкра боосон хуруун чинээ зүйл. Наран гэрлийн амьсгал дайрд нь дөхшиж тэрхүү үйл мэдэг зүйлийг яаран аваад өрөөний буланд сууж өөрөөс нь өөр хинч байхгүй өрөөгөө нэгтлэн харлаа. Шоронд намгүй. Ялгар уутаар баасан зүйлийг задлбал хуйлсан бичиг байв. Цагаан цаасан дээр хөхөнгийн балаар дадлан бичсэн тэрхүү загталд чи хэдийгээ баригдсан чи ард түмэн нүд салахгүй харж байгаа. Цаг нь уулахад монголчууд чамайг суллах болно. Учир нь чи бол ард түмний хүү шүү дээ. Дэлсвэртэй байж суллагдах цагийг хүлээ. Монгол түмэн гэсэн байлаа. Наран гэрлийн зүрх хүчтэй дэлсэн эрх чөлөөтэй болох ихтгэл найдвар төрж эхэллээ. Ард түмэн түүнийг мартаагүй юм байна. Зүгээр хөсөр хаяхгүй юм байна. Хэрэгтэй бол бослог гаргаад ч хамаагүй түүнийг суллахад бэлэн юм байна гэдгийг ухааран ард түмнээр бахархаж өөрийнхөө хийсэн хэргийг зүгээр нэг булхай лоувер төдий биш байсныг ойлголоо. Хэдийгээр энэ хэргийг лоуверийн зорилгоор эхэлсэн ч түүний хийсэн зүйл ард түмэн таалагдж түүнийг баатар болгож. Ард түмэнтэйгээ байсан цагт тэр ганцаардахгүй юм байна. Наран гэрэл этгэл найдварын очиулсан захидлыг ингэрийн халаасанд хийгээд сэтгэл хангалуунаар нэмсэглэн нүдэн ханаж шоронгийн хүүтэй ханалав. Эр зориг гэдэг айцсаас ангид байхын нэр биш. Харин айлцыг удирдахын нэр юм. Өрдөжлөн хорих төвд хоригдснаас хойш 3 хоногийн дараа наран гэрлийг 2 дахь байцаалтанд дуудлаа. Төвнийг байцаалтын өрөөнд ороход өрдний байцаагчаас гадна нас залуу өөр нэгэн мөрдөн байцаагч цуг байлцав. Ширүүн харцтай мөрдөн байцаагч залуу тухаараа хэлэн хараад сандал руу тохлоо. Наран гэрэл өөрийн ирэхгүй энгэрийн халаасыг дарахад тэнд нь өчигдрийн захтал тэмдэрэгдэн зориг нэмэв. Одоо бол бүхнийг үг үсэх биш. Харин илүү ухаалаг байж ард түмэн таалагдах зүйлийг л хэлэх хэрэгтэй. Наран гэрэл өрд нь гэмтэн шиг сууж байсан сандал дээрээ одоо баатар шиг суулаа. Залуу мөрдөгч түн рүү хэлэн харж хижээл байцаагч компьютерийн гарыг тоншин
За, хээсэн хэрэгэ үнээр нөж. Гэж тушаахад наран гэрэл хоолойгоо засан ээ. Би өрд нь хэлсэн шүү дээ. Бүх хэрэг миний вебсайтаас үүдэлтэй гэж. Тэр вебсайтаараа би ард түмнээс санал асуулга явуулж, тэдний татварын мөнгийг хувьдаа завшсан ловерчдыг илчлэхийг хүссэн юм. Гэхэд хижээл байцаагч. Чи гол юм аа ярь. Хүн алсан хэргийнхээ тухай л ярь. Юун вебсайт энэ төрөө вэ? Бэдхий бол зааруулаад бай. Бүх нотлох баримт бүрдсэн. Чи ингэж үжгэлснээр өөр төл ял нэмж байна. Гэж ширүүлв. Наран гэрлийн өөртөө ихтэй бардам байдал замхран. Ямар нотлох баримт? Би хүн алаагүй. Гэж бовтнахад хижээл байцаагч ширээнийхэн шургуулганаас хитэн ботоо зураг гарган. Чи мэдэн бодол сар байна уу? Маа, энийг үз. Чиний ховцсны шүүгээнээс олсон хохирогчийн зустай чиний ховцос. Гээд нэг зураг түүн рүү шидээд. Энэ чиний гэмтэрэг үйлдэхтэй хэрэгэлсэн худаг. Гээд дахиад нэг зураг өөрлөн шидэв. Бас хитэн хууц цаас ширээн дээрээ тавьж. Энэ бол хэрэг гарсан Мейлтон рестораны зөөгч үйлчлэгч нарын мэдүүлэг. Чамайг мөн гэсэн нодлох баримт. Гээд дахин нэг цаас гарган. Энэ чамайг Мейлтон цочил буудлаас гэрлүүч нь хөргөж өгсөн таксиний жолооч мэдүүлэг. Гэхэд гинтэн эргэлтэнд балмагдсан наран гэрлийн нүдэрээ илчлэн өрийн доторх зүйлс өөрийг нь тойрон эргэлдэх шиг боллоо. Ширээн дээр түүний өмсдөг бэлтгэлийн цэнхэр замцсан зусанд бутагдсан зураг байна. Өөр нэг зураг дээр тэдний махны хутагны зураг байв. Ишийг нь хар өнгийн цахилгааны лентээр битүү боосон дэргуудга наран гэрэл таньлаа. Хутагны эрен дээр зус наалтжээ. Наран гэрэл үг хэлэх тэнхэлгүй болоод амаа ангалахан хөсчээ. Залуу мөрдөн байцаагч түүн рүү нухацтай харан. Таны бичгээр өгсөн мэдүүлгийн дагуу танай гэрийн компьютерийг бид шалгасан. Тэнд таны яриад байгаа вебсайт чинь үнэхээр байсан. Гэхэд наран гэрэл сая л нэг амьсгал авах тавалав. Гэхдээ тэр вебсайт чинь интернэтэд тавигдаагүй байсан. Бид интернэтээс тэм нэртэй сайт олоогүй. Бид интернэтээс тэм нэртэй сайт олоогүй. Гэхэд дахиад л зүрх нь зогсчих шиг болов. Гэхдээ тэнд хүмүүс сэтгэгдэл гэж арай чамаа шимнэхэд мөрдөг ширээн дээр баахан сонны хайжилбар гаргаж тавин. Та энийг яриад байна уу? Энэ бүхэн таны хийсэн сонны хайжилбар зөвлөлөг. Таны вебсайтн дээр бичсэн бүхэн энэ сонноос хуулбарлсан гэдгийг бид огтлосон. Та энэ бүхнийг өөрөө шивсэн гэдгийг ч бид олж мэдсэн. Тэгээд ч танай компьютер интернэтэд холбогдоогүй 6 сар болж байгаа юм билээ. Гэхэд наран гэрлийн хоолой зангиран нүдийг нь нүлмэс бүрхлээ. Арайчтай. Юу болж байна? Энэ бүхэн солиорол байсан гэж үү? Вебсайт, дансандах мөнгө, хакерс түүн төрүүлсэн цагтлууд. Энэ бүхэн юу байсан хэрэг вэ? Гэнэт наран гэрэлд халаасантах цагтлын санаанд орв. Яаран ингэрийн халаасаа ухвал тэнд нь шоронгийн өглөөний цайнд өгдөг далхны түүхий гурил байлаа. Хуйлсан цагтл шиг болгож буурин хийсэн түүхий гурил. Энэ цагтлыг тэр өчигдөр авсан шүү дээ. Өнөө өглөөч гэсэн уншиж байсан. Байцаалтанд орохын өмнө хүртэл цагтл халаасанд нь байсан. Хинч халаасанд нь үрээгүй. Гэтэл одоо гурил болчихсон байдаг. Хижээл байцаагч наран гэрлийн бичгээр өгсөн мэдүүлгийг түүн рүү сарван. Та энэ цаасны буланд бичсэн зүйлээ тайлбарлана уу? Гэхдэн харвал өчигдөр Монгол түмнээс авсан цагтлынх нь мөрөөд байв. Өчир нь чи бол ард түмний хүү шүү дээ. Дэсвүртэй байж суллагдах цагийг хүлээ. Монгол түмэн. Гэсэн байхыг болмогд уншив. Наран гэрэл бүхнийг ухаарлаа. Ямар ч Монгол түмэн гэж байхгүй. Ямар ч вебсайт захиалга мөнгө байгаагүй юм байна. Энэ бүхэн түүний төсөөлөл байжээ.
бодтой юм гэвэл зусанд бодогдсон ховцос эрентэн зус тогтсон хутгал байна. Ухаан алдах шахсан наран гэрэл сандлаас ойжох шахав. Сайн тал нь өргөлж дийлдэг кино. Эсвэл зохиолд амьдрах уу гэдгийг ойлгов. Яг үнэндээ бодит амьдрал дээр өргөлж эсрэгээр байдаг юм байна. Толгоогоо барин нааш цааш ганхах түүнийг хичээл байцаагч өрөвдсөн янзтай харж чамайг гэмгүү гэдгийг нотлох гэрч бэ юу? Гэж асуухад өөдөөс нь тэнэг юм шиг гүлээж байснаа гинэт. Миний нэж ацаа гэрчлэн ацаа гэж ойрлох шахам хариуллаа. Тийм ээ, тэр л түүнийг аварна. Оор хинч биш. Хэдийгээр байнга доглож, дормжилж, доошин жигтэгч амьд нь тулсан ийм үед тус болох байлгүй дээ. Найзын чинь бүдэн нэр, бас гэрийн хаяг. Нэрийг нь ацаа гэдэг. Харин гэрийг нь мэдэхгүй байна. Бид хоёр их сургуулиас эхлэн найзлж байгаа юм аа. Зээ. Бид судалнаа, судална. Буутай цагдаа түүнийг байцаалтын өрөөнөөс авч гарлаа. Наран гэрэл өрөөнийхөө болонд өвдгөө тэмрэн суугаад бодол сэтгэлээ дарчлааж байв. Амьдралдан тохиолдсон тохиолдож буй зүйлсийн аль нь үнэн, аль нь худал гэдгийг ойлгож чадан өөрийнхөө оршин буудаж эргэлдэж байлаа. Гэтэл төмөр хаалгаж ахран онгойж өчигдөр тавхтай шөл өгсөн хуйг азааг тувсаар ороод ирэв. Аллагын цахиалагч. Бүтэн хөвлөөр сонсгох хүсвэл M+ application-аас худалдан авч сонсоорой.